Тэсинфон үндснэмдэл эсвэлжээ Дорнт аймгаас мэдээлж байна. Өнөөдөр ерөнхийлөгчийн сонгуул ойрт өдрхийн цагт Дорнтод чөтөр тушаа болсон засаг даргаын асуудлыг нэг тийш нь болгох асуудал одоогийн ерөнхийлөгч бас нэр дэвшигч элбэг дөржийн анхаарлын төвд орж сүүлийн хэдэн өнөخت Дорнтын эдрийг яаж тайлах вэ гэдэг дээр ажиллажээ. Одоогийн ерөнхийлөгч элбэг дөрж ерөнхий сайд руу үүрэг болгон сонгуул ойрт жахад надад элэгтэй ээлтэй нэг аймаг нь ноёныхан асуудлаас болж бүөн хэрүүл оролттой байж болохгүй үсттэй. Бас дээр нь Номтой хоёр гэдэг хүн чиний ахトゥ төрөлт садантай холбоотой. Хамаг идэж уусан зүйл гэдгийг чинь зурагтай, хөрөгтэй, баримттай сэлттэй нь хэвэл мэдээлэлээр дэлгэж тавиад болохгүй байна. Үүний учрыг өтер түргэн олж, тэр шүүх цагдаага болоод бадам сөрөнгийн томилоод даргын тухайд нэг тийш нь болгоод өгчээ гэсэн үүрэг даалгаврын дагуу засгийн газраас Дорнтын намын дарга цорын ганц хууль ёсны нэр дэвшигч бадам сөрөнгө Улаанбаатарт уржилтэй. Гэтэл бас л баярлуулан гомдоосон үйл явдал болсон сургадуулнаа. Нөгөө бие нь муу эмчилгээнд байгаа гэд байсан экс засаг дарга Жанлуу аймгийн засаг даргаар үргэлжлүүлэн ажиллахаар гинт нэг өдөр Дорнтод ирдэг байгаа. Аргилдаг хэлтсийн дарга нар засаг дарга өнөөдрөөс ажилдаа орж байгаа учраас холбоотой шаардлагатай гэдгийг бас дуудаж бас ажиллах байх олон юм сурах ажилладаг байгаа гэдгийг мэдээлээ том гард болчих. Хагас жилийн хугацаанд 3 хүн уралдаад тэрсэлдээ тэмцэлдээд байсан судлын эзнэр хинч өнөдр таамаглаагүй байсан биеийн чилэрхүү байгаагэд Дорнтынхны санааг зовоогод байсан экс засаг дарга маань буцаад юу ч болоогүй юм шиг хүрээд ирнэ гэж хэн санахвтай. Монгол улсын ерөнхийлөгч одоо бол дахин улирын сонгогдохоор горилогч маань уулын Дорнтод нэр хүндээ унгаахгүй тулд хэрүүл тэмцэлгүй хил амгүй шийдвэрлэрэ гэсэн үгийг өгсөн чи тэр нь талаар болж өнгөрсөн хугацаанд тэмч сайн хүлэн зөвшөөрөгдөхөр 8 жилийн хугацаанд ажиллаж чадаагүй гэсэн дүнтэй Жанлад дарга аймгийн өдөртөн эмчлүүлэхээр явсан эзэнгүй хайгуур нь цэрэн чимэг гэх юмхтэй орлож байхаар болох нь яах нь ийм яриа явж байна. Харин ийм тохиолдолд элбэг дөрж ерөнхийлөгч ирээтэнг халахгүй зуднаар нэг суманд навс унсан шиг нэг аймаг өснө гэдэг нь юу л бол тоо. Гинт нэг өдөр төр эргэж төмөн олон гайхшралд орж аймаг орон чимээ энергүй болох нь удаа гэтэл дайрн дээр нь давс нэмсэн хачирхалтай үйл явдал энэ байлаа. Аймгийн засгийн асуудал аймгаа хөгжүүлж ард иргэдэд бодохын оронд би биенээсээ хонзон авах тулааны талбар болон хувирч эв нэгдлийг эрхэмлэгч ерөнхийлөгч ерөнхий сайд нар нь хүртэл хагалгам бодрогогчд болж хувираад байна.